монголчуудын уламжлал соёл, монгол хүний тухайд өнөөдрийн монголчуудын хийж байгаа өөрсдийнх нь дүгнэлт, хүсэл мөрөөдлийг хүмүүст хүргэж байгаа түүндээ намайг оролцуулж байгаад би их талархалтай байна. Жаахан холоос эхлэхэд миний үзэж мэдэж байснаар Эрдэнтэн иргэд нийгмийг олон янзаар формацуудад хуваагаад бидэнд сургаж байсан. Хүн хүний харилцаа, нийгмийн харилцааны төвшөнд хүй нэгдлийн нийгэм, боолын нийгэм, феодалын нийгэм, хөрөнгөтний нийгэм, социалист нийгэм, хөрхөрхгүй мэдэгдэхгүй коммунист нийгэм гэж формацлж байсан. Нэг юм хуваалт байдаг. Нөгөөнийг нь болохоор байгалийг эзэмдэх эзэн нь байх, хүнийг бас эзэмдэх чиглэлээр зэвсгээр нь формацлж байсан тал байдаг. Чулуун зэвсгийн үе, хүрэл зэвсгийн үе, төмөрийн үе, механик, атом зүм ингээд. Өөрөөр хэлбэл хэдийн хэмжээгээр юу устгах чадах вэ гэдгээр бас хувааж байсан тал байдаг. Зөв миний бодоход бас нэг араа өөрөөр бодоод үзвэл яадаг бол гэсэн бодол төрдөг юм л да. Өөрөөр хэлбэл хүний байгалийн бүрэн эрхшээлд байсан үе тань мэдхүн төвшин нэмэгдснээр байгаль хүн хоёрын төгс цохирлын үе. Түүнээсээ даваад хүний сунал их юм чинь байгалийн эзэмдэх, байгалийн эзэн байх гэсэн үе. Магадгүй энэ үе өөрийнх нь төгсгөл рүү ирж байгаа байж болох юм. Тийм учраас хүн төрөлхтөн өнөөдөр дахиад байгаль хүн хоёрын төгс цохирл руу явж байгаа байж болох юм. Тийм учраас дэлхий дээр ногоон хөдөлгөөн, мах идэхгүй байх, их мэтлэн энгийн юм шиг мөртлөө их өргөн хөдөлгөөнүүд бий болж. Би Монголын соёлын төлөөлөж байгаа хүн гэж би өөрийгөө нэг төлөөлөгч нь гэж өөрийгөө ухаарж байгаа учраас соёл тэр тусмаа урлаг дотроо би өөрөө мэрэгдсэн хүний хувьд чиглэлээр энэ санаагаа бас хэлэх хэрэгтэй байж магадгүй гэж бодож байна. Монголын соёл урлаг бол их өвөрмөц, гайхамшигтай, давтар төшгүй ийм соёлыг монголчууд бүтээсэн байна. Тэгтээ энэ соёл, гайхамшигт соёл бол өөр үндэстнээс илүү бүтээсэн, бусад үндэстэн биднээс баг бүтээсэн гэсэн үг огт биш юм. Бид ямар амьдралыг зохиож ирсэн, ямар ор хүсэлтэй байсан, идеал гэж одоо ярьдаг, юу шүтэж байсан, юу эрхмэлж байсан, юу эрхлэж байсан өөрөө соёлоо бий болгосон гэж бодож байна. Тийм учраас яг манайх шиг ийм аж төрөлтэй ижилхэн үндэстэн өөр ховор учраас тэднээс ялгадах соёлоо бий болгосон. А тэд давтаж хийж чадахгүй тийм соёлоо бий болгосон. Тийм учраас энэ соёл бол бид хамгаалах, хадгалах, хөгжүүлж чадхаас гадна чадах үүрэгтэй гэж би бол ухаардаг. Ягаад гэвэл хэрвээ өөр үндэстэн бүтээж чадаагүй юм бол хүн төрөлхтний өмнө энэ соёлыг авч явах, түгээн дэлгэрүүлэх, хүргэх хариуцлага үүргэн тэр гэж би ойлгож байгаа юм. Ягаад Монголын соёл онцлогтой дахин давтагдшгүй байж
болох вэ? Энэ бол өөрөн нүүдлийн соёлтой тэнгэрийг шүтэх үзэлтэй. Хамгийн чухал нэг зүйл бол хүн төрөлхтний дотроос хамгийн олон мянган жил мал амьтныг гаршуулж гэршүүлсэн монгол хүний чадамжтай холбоотой гэж би бол ухаарч байна. Зарим эрдэмтэд ярьдаг аливаа зүйлийн хүч бол хурдан дан байдаг гэж ярьдаг. Нэрэч хэрвээ түүх рүү хазаах юм бол тэр хүмүүчүүд тэр Чингисийн үеийнхэн бол монгол хүн хамгийн өндөр ухаантай, хамгийн өндөр чадалтай байсан. Хамгийн гол зүйл биш, хамгийн гол нь тэр морь гэдэг гайхамшигт хурдыг эзэмшиж, эдлэж, хэрэглэж байснараа гайхамшигыг үтээсэн гэж би бол заримдаа ухаардаг. 13 дугаар зууны үеийн монгол хүний морь бол өнөөдрийн тэв алгас буужингаас огт дутахгүй хурд байсан ойлгомжтой. Тэгэхээр энэ морьтой холбоотой баатарлал, ахуй амьдрал бүхэн бол манай урлагийн одоо тусгал нь байсан. Ийм учраас энэ урлаг бол давтагдчихгүй байх үндэстэй гэж бодож байна. Нөгөө нэг зүйл бол магадгүй 4 цагийн удирал гэж бид хэлбрхан одоо ярьждаг өвөл хавар намар зун гэд энэ 4 цагийн удирлын эрсдэс байдал бол монгол хүний өөрийнх нь өрсөлдөх, хөрвөх ийм өндөр чадварыг бий болгосон. Энэ 4 цагийн удирал удирлын амьдрал бол монголын соёлыг бий болгох, тэр онцлог соёлыг бий болгох их чухал одоо тулгуур нь болсон гэж бид бол ухаардаг. Өнөөдрийн тийм учраас уртын дуу гэж юм, хөөми гэж юм, морин хуур гэж юм бол төрж бий болсон. Магадгүй зүгээр их тийм уянгийн халил хийж үзэх юм бол уртын дуу бол өөрөө ерөөсөн оршихуйн дуу гэж ойлгож болно. Уртын дууны аялгуунаас агуулга, үгийн утга, агуулгыг огт харгалзахгүйгээр зөвхөн аяын сонсоод байх юм бол хамгийн инг тавинч аялгуу гэж ойлгож болно. Өөрөөр хэлбэл энд ямар нэгэн шунал тачаал, хараал хэрүүл, яарах тавчдах бүх зүйлээс гадуур байдаг. Уртын дууг үгийн сонсохгүйгээр аялгуугийн нь сайн сонсоод үзвэл бараг цаг зогсох шиг болдог. Энэ зогсолт бол өөрөө хамгийн хүний сэтгэлийн би хашилтан дотор хийж байна инг тавинч зүйл гэж ингэж ойлгож. Уртын дууны өөр нэгэн онцлог бол өөрөө 4 цагийн удиралтай ийм их талын одоо ширүүн уур амьсгалтай газрын дуу учраас энэ бол өөрөө байгалийн физик дууны ерөнхий акустик гэж ярддаг дуулдахын бүрэн төгс зохицлыг бол олж авсан гэж бодож байна. Сүүлийн 300 жил дэлхийн дуу Италийн Венец хотын завжтын дуугаар бол үнэн чанартай малгагаан хийж байгаа. Өнөөдрийн дэлхийн том дуучид бол үнэн чанартай тэр завжтын дууны залгамж халаан юм. Энэ талаар би их нарийн онлын зүйл ярмааргүй байна. Та бүхэн мэдж байгаа Венецийн завжт бол таксины жолооч нар гэж ойлгоно. Тэд нар бол далайн төвшөнтэй яг зэрэгцээ байдаг. Бид бол далайн төвшнээс дээш 2000 орчим одоо метрт энэ дууган зохиодог. Тийм учраас бид нар багал зураараа дуулдаг. Багал зурын ийм технологиг бол дэлхийн альч үндэстэн эзэмш чадаагүй байна. Тийм учраас уртын дуул зөвхөн өчигдөр биш, өнөөдөр ч биш, хүн төрөлхтний дуулахын урлагийн ирээдүй гэж ойлгох ёстой. Энэ рүү тэмүүлнэ. Би нэгэн удаа өөрийнхөө лекцэнд хэлж байсан. Павроттигийн одоо ач хучнар Монголд хизээ нэгэн цагт дуу нэг хичээл заалгахаар хүрэлцэн ирнэ гэдэгт бол би бүрэн итгэдэг хөө. Дэлхийн дууны урлагийг хэн нэгэн хүн зохиож бүтээгээгүй. Хамгийн гайхамшигтайг нь авч хэрэгжүүлсэн. Тэр нь 300 гаруй жил болж байна. Тэгвэл энэ гайхамшигыг өнөөдөр хүн төрөлхтөнд хэрэглэх цаг ирнэ гэж
ингэж бодож байна. Миний дараагийн нэг санаа бол монголчууд хоцрогдсон бөглөө сүүлийн 300 гаруй жилийн өнгөрөөсөн учраас соёлын хувьд их доогуур төвшөнтэй гэж бичигддэг, яригддаг байсан зүйл бол саяхан нэг цаг юм. Тийм ээ. Бид нар Манжичин улсын үнэхээр хаягдмал хязгаар байсан. Үнэн. Хаягдмал хязгаарын нэг сайн тал нь бол соёлоо өөрөнгө хадгалж хоцрох их чухал цаг үе байсан гэж би бодож байна. Өөрөөр хэлбэл энэ сүүлийн 80 жилийн хамгийн сүүлийн 80 жилийн эс оролцуулан 220 жилийн авч үзэх юм бол монголчуудад гадны соёлын хүчтэй нөлөө огт байгаагүйтэй адил гэж болно. Тийм учраас хүн төрлөختөн бусдыг даган 220 жил хошуурч байхад бид өөрсдийнхээ оюун санааг төгс төгөлдөр ботал боловсруулж чадсан гэж бодож байна. Ийм учраас хэрвээ өнөөдөр Монголын соёл урлагийн сэтгэлгээний төвчнийг авч үзвэл хоцрогдсон биш төгс боловсрсан соёл гэж хэрвээ хүн төрлөختөн харж үзэх юм бол энэ өөрөө дэлхийн соёлын ирээдүйн өөрийнх нь суралцах их чухал зүйл. Яагаад гэвэл олон соёл сүүлийн 300 жил өөрчлөгдлөө. Миний одоо их багш Банх, Бетховен гэдэг бол 300 жил хүн төрлөختнийг дагууллаа. Дагуулснараа өөрчлөлөө. Тэгвэл 1950-ад он гэхэд монголчууд Банх, Бетховен гэдэг үгийгч мэддэггүй байсан юм. Хоцрогдол баха. Тэгтээ өнөөдөр Монгол улс дуурийн театртай, балетын театртай, дуурийн дуучин дэлхийн хамгийн том дуулаачийн уралдаан Чайковскийн уралдаанд 2-р байрлаж мөнгө медаль авдаг байхгүй юу? Энэ юутай холбоотой вэ гэвэл нөгөөх 4 цагийн одоо уйралд хөрвөх чадвартай ийм монгол хүн бол одоо хаанч гисэн авиас чадвар нь илэрхийлэгдэх боломж өндөр байдаг тухайд би санаа хэлж байгаа юм. Энэ бол та бүхэн мэдж байгаа жудогийн дивизионд, боксын дивизионд, дулаачийн одоо дивизион дээр монголчууд энэ өндөр амжилт гаргаж байгаа явдал бол энэ дасан зохицох чадвар монгол хүний хөрвөх чадвартай шууд холбоотой гэж ингэж ойлгож байна. Тийм учраас монголчуудын ирээдүй бол энэ чадвараа ашиглаж чадвал юу ч бүтээх боломж бий гэж ингэж ухаарч болох юм. Өнөөдөр монголчууд зөвхөн уртын дуугаар дуулаад хөөмөйлөд яваа юм бишээ. Магадгүй Азийн энэ оронд хэдийгээр үзэл суртал улс төрийн өөр шахалт байлаач хэлээ гэсэн бид нар 1914 он гэхэд Азийн орнууд дотроос хамгийн түрүүнд Европын хөгжимтэй залгсан улсууд. Европын хөгжим гэдэг маань дэлхийн Европын урлагтай. Дэлхийд 300 жил дагуулсан ийм том соёл. Өөрөөр хэлбэл бид нар өнгөрсөн зууны эхэн гэхэд Шекспир гэж хэм юм. Гёте гэж хэм юм. Гэдгийг төрүүлж мэдсэн хүмүүс. Тэгээ эзэмс чадсан. Ийм учраас Монголын сүүлийн одоо хэдэн жилийн тэр 70-80 жилийн одоо урлаг бол дэлхийн хүмүүсийн уран сайхны салбарт чадварын төвшөнд хийж чадсан бүхнийг чадлахаа хэмжээгээр олж авсан гэж бодож байна. Манай хөгжмийн зохиолчдын тухайлбал миний үеийн хөгжмийн зохиолчдын хангалт гэдэг юм уу? Шаргын хөгжим өнөөдөр альч филармоны танхимд дуурахад хэнийг ч удаахгүй өөр үс байж чадна. Энэ өвөрмөц нь өөрөө олон одоо улсын бүхэл чадамжийг эзэмсэхний хажуугаар өөрийнхөө тэр үнэт зүйлийг шингээж чадсан байгаа юм. Сүүлийн 20 жилийн урлаг бол дэлхийн бүхэл урлагийн урсгалуудыг өөртөө шингээж, тэгсэн мөртлөө хамгийн баталгаатай байж болох өөрийнхөө үндсийг авч чадсан байгаа юм. Тусгаар тогтносон орн гэдэг бол 3 зүйл байдаг гэж би ухаардаг. 1-дүгээрт хамгаалж өмгөөлөх газар нутгтай, 2-дугаарт эрхэмлэг дээдлэх үнэт зүйлтэй, 4-дүгээрт бүгдээрээ нийлээд ярьж тохирсон дүрм журамтай. Энэ үнэт зүйл нь бол манай тусгаар улс байхын төдийгүй дэлхийн нүүдлийн соёлын гол цөм байж дэлхийн соёлын маргаашийг бүтээхэд бид оролцох учиртай гэж ингэж бодож байгаа юм. Та бүхэнд баярлалаа.